Буулаа да. Бороотой байна да. Буулаа да. Германы Франкфурт бороотой байна. Бидрийг 3-5 хурнаар гэж. Мөрөөдлийн театрын амжилт. За баярлалаа. За ингэ явж байна да. За гадаа бороо ороод л шүү сайхан. Ганагч. За бахархлын баярын мэнд хүргье. Оо манайхан ч өстө бүгд гоё дээлтаараа. Эко. Баярын мэнд. Баярын мэнд хүргэе. За манайхан зарим нь урд явж байна. За Франкфурт. За баярын мэнд ямар гоё харагдаж байна. Их эзэн богд Чингис хаан нэлсэн өдөр Монгол бахархлын өдрийг мэндийг хүргье. Германы Франкфурт хотоос мөрөөдлийн театрын хамт олон мэдчилж байна. Баярын мэнд. Аа янз яригч. За мегаха баярын мэнд. За баярын мэнд. Оо ингээл. За зургуудаа авчиад. Гой намар шиг байна да гой. Цэнгэр бай тээ. Юу үзээд байгаа юм бэ? Юу үзэж байгаа бэ та хоёр ч? Яаж байгаа? Сэтгүүл зүм. Швейцар улсын Цюрих хотод өчигдөр орой ирлээ. Бас л бүрхэг бороотой. Швейцар улсын Цюрих гэдэг хотод ирсэн. Өглөөний гоё алхалт хийжээ. Бороо орцсон чихтэй янзын гоё байна. Ханараа ус ном ном. Хүү ямар гоё юм. Үгүй энэ намрын өнгө чинь нэр ямар гоё юм бэ? Шороо тоос байхгүй болохоор. За, манай хоёр бас нэгцээ. Янз юм байна тий. Ингээд дасгал хийгээд байвал өглөөдөө. Швейцарт Цюрихт явжсэн чи яг миний шиг мотоцикл гараад ирлээ нараа. Яа. Мотоциклаа харч ямар гоё харагдаж байна. Унчмаар л харагдаж. Хүүхүү. Автор мотоцикл л доо минийх чи. Европчууд их хонж байгаа л доо. Сайхан алхаад гүйжсэн чараа юм пампкнууд зарж штараа. Ингээ худалдагч нь байхгүй. Ингээ камер харж байгаа шүү гэл. 2 евро 50 цент гэдэг. Мөнгөө ийш ичих юм байна л да. Ингээд ийм сайхан. Аа? Бараг цаг 30 минут алхачлаа шүү. Янз бүр хөөс чихраал. Янз бүр хөлс хот. Чи бас жинхэнэ цэвэр агаартай тэгээд гоё алхангууд нөө нөө жоо ханиад минээд чи бас жинхэнэ цээж онгоогоод хуу шиг цэвэрлэгдээд гоё болж шүү дээ. Гоё болсон. Зөндөө гоё. Хичээгээ за. Урлагийн баян шүү дээ гэж. Өрхрөө үзэхгээ явж байна манайхан. Замдаа явж байна. Очиж байгаа өрхрөө харуулна. Өрхрөн дээр ирлээ. Манайхан. Вау. Янз. За энэ л байна шүү дээ. Доошо буух юм байна. Доошо буух юм байна. Оо, солитой. Оо, солитой. Энэ бас гой гарт юм байна лээ. Ямар галт тэрэг? Гой гарт юм байна. Хуучны. Бид нар одоо дараагийнхаа аялал руу явж байна. Гэж худлаа. Өглөөнийхөө алхалтанд гараад алхаж байна. Энд одоо 10 цаг болж байна. Швейцарын Цюрих гэдэг хотод сайхан алхаж байна. Маа. За метро суунаа. Явна төв орноо. Манайхан өмнө 14 онд ирчихсэн газар ирж байна. Дахиад зураг дарууллаа. Хонд авах л да. За монд авах уу. Оо яа, божигнж шít. Да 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 да. Cheers. За гой халуун вайн уугаад шинэ жилийн уур амьсгал орсон. Гоё нөө. Аа яа. Аа, өглөөний янз. Өглөөний алхалт. Янз энэ. Аа янз. Бороо шиврээл Өдөр байна. туслаал. Алхан да. Тэр чи дор хаяж нэг цаг 30 минут алханаа. Ваа яасан гөрки. Ээ яаж гөрки нохоогоо санчлаа. Ээ яасан гөрки царайтай. Бэлэг улсын Антверпен хотод ирлээ. Бас жоохон бороо шивэрсэн маягтай. За өнөөдөр тоглолт тоглолтынхаа заал руу ирж байна. Тийм цалиулаад сонсож тоглож яах юм бэ? Яа! Яа! Германы Дюссельдорф хотоос өглөөний мэнд. Энэ байшингууд их гоё байшингууд байна. Буудал энэ бус буудал. Төрсөн өдөр гоё шага. Төрсөн өдөр гоё байна. Өнөөдөр төрсөн өдөр. Өнөөдөр төрсөн өдөр. Германы Дюссельдорф хотод явж байна. Ямар гоё байна гадаа чи. Бид нар энэ буудалд буусан. Энэ амар гоё буудал байна. Зарим нь энэ буудал руу орсон. За манайхан дараагийнхаа өртөөрөө өдрийн хоолой ичээд хөдлөнө. Сайхан амарцгаасан уу манайхаа? Сайхан амарсан уу вэ? Ингээ байж энэ. Ганаш сайхан амарсан уу? За гадаа ямар гоё байна. Германы Дюссельдорф. Энд Германы Хамбург хотод очиж нэг хоноо цаашаа Шведийн нийслэл Стокгольм руу явнаа. Оо. За манайхан ингээд ногоон тал дээр мөрөнгийн ирэг дээр ямар гоё юм бэ байшингууд нь. Германы одоо үндэсний хоол хаан тагалцаг гэдэг чинь ингэж шаарддаг юм байна. А brötchen, булчик, обычный булчик. Тий, бүүлчих. Нэг ч юм уу. Тила brötchen. Булчик ахумена. Дугуйг бол ташрааж ин дөө. Дугуйчд ёстой дугуйны орон байхгүй Нидерланд, Амстердам хот. Oh, nice. Амстердам, Амстердам. Амстердамаас өглөөний мэнд Стокгольм руу хөдлөж байна да. Одоо 8 өнгөрч байна. Сайхан унтлаа. Өрмө хоол яаж нөө? Нэг хоол яаж нөө? Янз. Мог яаж нөө? Янз. Ямар зүрхтэй? Гоё юм байна. Янз гоё явтай. Швед улсын нийслэл Стокгольмд ирлээ. Ирсэн чинь юм жоохон цастай огтож байна. Сэрүүхэн байна шүү. Тэгтэл гоё байна. Шведд ирсэн чинь гоё шүү. Стокгольм гэж сайхан үзэсгэлэнтэй хот байна да. Зун бүр ямар гоё гэж. Бидний ирнэ ширээ бэлтцсэн байна шүү дээ. Ивэл суши гэдэг нэрэ. Саваахан суши иднэ. Би нэг хинэг Шведэд ирэл болоос. Стокгольмоос усан онгоцондоо суугаад Финланд руу явж байна. Нэг хоногийн аялал Финланд дээр нэг цаг зогсоод буцаад Стокгольмд ирдэг. Балтийн тэнгис дундуур гатлана. Ингээ Монгол тааралдахгүй усууд энэ араа. Хүний нутагт ингэж усан онгоцон дээр тааралдаж байгаа шүү дээ. Батах киногоо гаргаад бид нар тоглолтоор жүжигээр яваад. Сайн сайн сайн. Яг сайхан усан онгоцон дээр сайхан тааралдлаа та. За хаа амжилт кинонд нь. За амжилт амжилт. Та Крио кино Европын орнуудаас бас гарч шүү тамнэ. Happy birthday to you. Happy birthday Dear Shava. Happy birthday to you. Өсөө өдрийн мэнд хүргэе. Бүгдээр нь уран бүтээлийн амжилт хүсье. За баярлалаа. За манай эрхмээ чи юм орчих шиг бай. Эрхмээ. Сайхан амарсан уу? Яа ямар гоё юм бэ те. Аа. Энэ арай янз бүрийн асуудал гарвал аврах зам байна. Хоёр. Энэ талаа гурван том аврах зам байна. Оо, төгөл сайхан амраалаа. За бүр тэнд бас нэг усан онгоц явж байна. Манайх шиг. Рестораны том буфет ресторан. Баяраа эм орсон гадаа л шүү. Гадаа эм орсон. Хэлж яахгүй да. Нэг арлыг ингээ хурдан авцаараа. Ингэж л амьдарч ш таараа. Тэгээд Стокгольмд явцгааж байна да. Мөрөөдлийн театрын аялал Энэ дотор жүжиг тоглогдож байна. Янз бүрийн сорж байна. Энэ шороогүй газар чи ингэ цаав цагаан гойд сорд юм шүү дээ тамнаа. Аа? Манай чи шороо талруу гэх харлаад энэ бол одоо бараг давс шиг харагдаж байгаа байхгүй. Аа чи зүгээр даашлаж байгаа. Яа, ямар. Аа зөв. Энд бас юм яваад байгаа юм. За ингээд шивэд Стокгольмд шинэ жилийн наастар орууллаа. Бүгд шинэ жилийн баярын мэнд хүргэе. Happy New Year. Энэ хавьд ер нь энэ хэсэгт ер нь музейнүүд их төвлөрсөн юм байна. Үндэсний музей, викингчүүдийн музей, парк гэтэргээл. За багийн музей үзэх нэ. Оо бас нэлээд үнэтэй шүү. Энэ өстө яг хийсэн байна. Яг Cheated by you since I don't know when. Waterloo. This is Sven Olaf Waldorf, who's really entered into the spirit of it all. Dressed as Napoleon, waiting for Waterloo by Чех. Мост дотод хөрөлдсөн ирлээ. Яцгай. Яцгай. Оо, энэ шинэ жилийнхээ гацуурыг тавьж байна. Амьд гацуур тавьж байна. Бара. Цагаар гар сайхан байна тийм ээ. За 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 за. Тэр митинг аваад. Яа. тусгай бүр баярыг манай та нар баяранд очих би бүр баярныхаа пивэг авчирсан. Та нар өнөөдөр өнөө зомдоо өнөө өөрсдөө нэг Чехинээс л Прагт ирлээ. Ста бомбож түн түн гэж юм да. Зураг дараад өгчгөө. Аа за тэгээд авах уу те. За. Гүүр лүүгээ гарнаа. Одоо хүсэл биелүүлэх гүүр. Зураг юм уу хайшаа байж тоо. Ямар гоё харагч байна. Алтан цаг маань. Уху! За. Энэ одоо юу далхан зарим юм хаашаа тий? Шоколадтай байна. Зарим хүмүүс муу муу муу. Аа за аваа. Ямар аяар бороотой байна. Мөнгөний Будапешт. Хөшөө. Манай хааны хөшөө байдаг гэсэн баг шүү. Унгар Будапештэд явна. Хоол гэл. Ямар гоё их модтой юм бэ. Бороос дасгаж байна. Үгүй тамнэ. Гулээш чараа шүлтэн ол байд юм шүү дээ тамнэ. Гулээш 2 дугаар хоол идэх гэсэн чинь гоё Унгарт нь ингээд шүлтэн ол ирд юм байна. Унгарт ирсэн Унгар гулээш идэхгүй бол бас болохгүй гэд шүлтэн ол ногоотой шүл өрөөд ирлээ. За их баярлалаа хүүхдүүдээ. За тэмээти одоо ахмад байлгүй яах вэ? Өвгөн байлгүй яах вэ? Даалгаар нь 80 төхнө гэдэг ч тийм ээ. Тэгээд би баяр их баярлж байна. Энэ явах энэ одоо бараг 20 хоногийн хугацаанд энэ сайхан орнуудаар явж юм үзэж миний хувьд ингэж нүд тайлж хөгжлийг гайхаж биширч хүүхэд залуучууд нутгийнхаа зан олонтой нүүр тулж ингэж яваа нь миний хувьд бол их олзуурхууштай сайхан юм аа. Ингэхэд үн манай мөрөөдлийн театрын энэ залуучууд ёстой одоо халуун сэтгэлээр намайг одоо нэг юуны үлгэр үлээ ингээд аваа явдаг. Тэр үсгэл намайг халамжилж авч явж энэ олон хоног бөөцөлж яваад нь би хүүхдүүдтэй талархахаас өөр арга байхгүй. Баярлж байгаа шүү. Ингэж та бүхэнтэйгээ уулзан учирч эх орныхоо тухай халуун сэтгэлээсээ хүний тухай ярьж яваа нь миний хувьд урлагийн буяг, дайсны буяг баярлалаа. Та бүхэнд аз жаргал, эрүүл мэнд, сайн сайхан бүхнийг л хүсье. Баярлалаа. Гэдэг ч юм уу явж байна та. Ээ ямар аяар сорж байна. Аа. Би осол гарцсан. Манайхан цасан дунд жаргаж байна. Унгарийн Будапештээс Австрийн Линз явж байна. Амар цас орж байна. Энд осол гарсан юм шиг байна. Ингээд замынхаа голоор ингээд түрэгний тэрэг онцгой байдлын машин явуулах гад ингээд сайхан дэлгээ зогсчт юм. Одоо энд нэг онцгой байдлын машин явж байна хараа. Ийм ухамсартай байна штэ бас л. За ингээд нэг осол гарсан юм шиг байна. Австрийн Линз ороход нэг 150 км дутуу байна. Цас ч юм уу сайхан орж байна да. Хүн юу ч мөрөөдж болно, тийм ээ. Мөрөөдөл биелэх нь чухал. Мөрөөдөх нь бас чухал. Тийм учраас мөрөөдлийн театрынхандаа би юу их баярлж байна. Бид нар чи болох болохгүй айхтар хүчтэй их мөрөөдөл. Хүчтэй хүн бүтээл мөрөөдөл. Тэгээд тэр нь биелдэг нь их сайхан. Тэгээ одоо за баярлалаа. Уйлахгүй шүү. Уйлтал бэлтгэж шүү. Амараа. За ингэж мөн айц. Уйлах гэдэг уу да. Амар их баярлалаа анда. Европын тоглолт маань дуусаад буцаж байна да. За Монголд баярлалаа. Булгаадаа баярлалаа. Сар чадахгүй бол энэ чадахгүй л байна да манайха.